байна уу? Өнөөдрийн бичлэгээр Standoff 2 Faceit. Энэхүү Discord сервер нь Монголын хамгийн том Discord сервер юм. Веб хуудсан дээр болохоор Comp, Casual, League гэсэн гурван төрлийн сонголттой. League нь болохоор одоо юмаа мэддэг, арай дүртэй, тий, сайн хүмүүстэй тоглоно гэсэн үг. Comp нь болохоор арай ур чадвартай, туршлагатай тоглогч байгаа. Casual нь болохоор энгийн бөгөөд 10 random тоглогч орж ирээд одоо тоглоно гэсэн үг. Standoff 2 Faceit нь болохоор Elo-гоор rank лагддаг. Одоогор хамгийн нэгт юм 1735 elo тэй байгаа. Elo-нд 1 2 3 дугаар байр нь шагналтай. 1-р байр нь 1500 gold, 2-р байр нь 1000 gold, 3-р байр нь 500 gold. Standoff 2 Faceit нь болохоор VIP-тэй байгаа. Ч оролцох эрх, Elo нь авах боломжтой. Өндөр түвшний тоглогчтой тоглох, Discord дээр тусгай VIP дүртэй, хамгийн сайн тоглогчтой өрсөлдөнө. Тэгээд Standoff 2 Faceit нь болохоор Gold Market-тэй. Удахгүй Gold Mark ажиллаж эхэлнэ. Одоогор ажиллахгүй байгаа. За, тэгээд энэхүү бичлэгт анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.